хүрээндээ хийж байна. За тус дүүргийн аслагдсан цэг 33 дугаар хорооны тахилт толгой орчим дөрвөн га талбайг хамарсан цэцэрлэгт төрөлөн байгуулсан байна. Энэ жил өнгөний архан дүүрэгт хийгдсэн бас нэгэн томоохон тохиолдлын нэг нь тахилт буюу 33 дугаар хорооны цагтаа толгой орчим байгуулж буй цэцэрлэгт төрөлөнгийн ажил юм байна. Цэцэрлэгт төрөлөнгийн бүтээн байгуулалт 2019 оноос эхэлсэн бөгөөд нийт дөрвөн га талбай тохиолдлын ажил хийж ирэх 10 дугаар сард ашиглалтанд оруулахад бэлмэлж байна. Цэцэрлэгт төрөлөнгийн бүтээн байгуулалтанд 750 м дугуун зам, 50 машины авч зогсоол, хүүхдийн тоглоомын талбай, сагсан бөмбөг хөлбөмбөгийн талбай, худаг зэргийг зогсоор нь шийдэж өгчээ. Цагдаатлогийн одоо энэ дөрвөн га одоо талбай дээр 19 онд одоо бүтээн байгуулалтын ажил эхэлсэн. За нийслэлийн хөрөнгө оруулалт төсвөр одоо 1.19 дээр бөмбөг өргөний хөрөнгө оруулалтаараа цэцэрлэгт төрөлөнг хийгдсэн. За дөрвөн га дээр одоо иж бүрэн одоо явган зам, дугуун зам, за таксины талбай, хөлбөмбөгийн талбай гэдэг одоо энэ сайх орчин бүрдсэн байгаа. За үүнийг одоо тун утгах одоо комисс ажиллаж хүлээж авах гэж байна. Түншил 1500 орчим нарс хайлаа суулган 22,000 ам метр талбайг зүлэгжүүлэх ажлыг хийж ногоон байгууламжийн услахааны системийг зөвлөлөсөн байна. Энэхүү цэцэрлэгт төрөлийн ашиглалтанд орсноор толгойд тахилт зэрэг аслагдсан бүсийн иргэд чөлөөт цагаа зөв боловсон өнгөрүүлэх ижбүрэн зогсролтой болж байгаад онцлог нь оршиж байна. Жангилтэй дүүргийн 7 дугаар хороо 14,000 хүн амтайч өнөөдрийг хүртэл